2018 оны засгийн газрын 62 дугаар тогтоолоор 2019 оны 5 сарын 15-ны өдрөөс эхлэн нийслэлдээ түүхийн нүүрс хэрэглэхийг оргилсон. Тогтоолын хэрэгжилтийг хангах зорилгоор нийслэлийн мэрэгжлийн хяналтын газар хот бэлтгэл ажлуудыг хангаж байгаа. Эхний ээлжинд нийслэлд рүү түүхийн нүүрс оруулахыг хориглох зорилгоор нийслэлд рүү орох байнгын ажиллагаатай 4 постыг 8 болгон нэмэгдүүлэхээр олжээ. Зөвхөн хажуугаар маршрутын бус гэгддэг хулгайн 4 замд хяналтын пост ажилуулах юм байна. Тухайн одоо нүүрсний уурхагаас гарал үүслийн гэрчлэгээтэй орж ирээд гарал үүслийн гэрчлэгэн дээр одоо хичнээн хэмжээ авах уу, одоо хаана авчих уу, ямар одоо юу тусгаавшралтай ажих нь гэжүүд хэрэглэх үү, яг тэр одоо бүх мэдээллүүдийг тусгасан тийм одоо юунууд одоо гарал үүслийн гэрчлэгээтэй байхаар бол бид нэр нь заагур юмнууд гаргаад бол хөргөлцсөн байж байгаа санала. Төвөрөө бол оруулахгүй товчод дээр одоо мэрэгжлийн хяналт одоо цагдаагийн газраас ингээд байнгын хяналт шалгалт хийгээд 24 цагийн хяналт тавьж ажиллахаар байна. Дулааны цахилгаан станцууд мөн тусгай зөвшөөрөлт 130 орчим уурын зуухыг халах зорилгоор түүхийн нүүрс оруулах юм. За үүнээс бусдаар иргэн аж ахуйн нэгжүүд ахуйн хэрэгцээнд нүүрс төлж нийслэл рүү оруулж болохгүй гэсэн үг. За үүнд нийслэлийн мэрэгжлийн хяналтын газраас хяналт тавьж ажиллана. Харин нийслэл хот сайжруулсан шахмал түлшний борлуулалт хариуцж байна. Өнөөдрийн байдлаар урдчилсан тооцоогоор 500 орчим цэгээр дамжуулан түүхийн нүүрсний оронд сайжруулсан шахмал түлшийг хэрэглэгчдэд түгээх юм байна. Улаанбаатарт бол Улаанбаатарын төвийн зүгээр дүүхт одоо цэгүүд одоо нийт том жижиг нийс нь бол 500 орчим бол одоо иргэн аж ахуйн гэж байгуулах одоо төлөв нүрс борлуулж байна. За бидний хэлцээс бол одоо автобусны буудлууд болон дэлгүүртээ болон хашааны одоо өнцөг болон цэгүүдэд одоо бид бүхний одоогийн одоо төлөв нүрс борлуулж байгаа иргэдийн судалгааг нь гаргаад хийцэн байж байгаа. Тухайн одоо энэ түүхийн нүрс борлуулж байгаа иргэд тийг одоо сайжруулсан төлөш борлуулах ажил оролцуулах тийм ажлыг тавталхад төлөш компаниас бол үйлчлэгээд зохион байгуулалт явуулж байгаа. Шахмал түлшний нийлүүлэлтийг тогтвортой байлгахын тулд дүүрэг бүртээ нэгээс доошгүй битүүмжлэл бүхий агуулгыг барьхаар болжээ. За энд нэг зүйлийг анхааруулхад иргэд одооноос нүүрс нөөцөлж эхэлсэн тухай мэдээлэл мэрэгжлийн хяналтын газарт ирсэн байна. За тэгвэл нөөцлсөн нүүрсэж түлж болохгүй гэдгийг нийслэлийн мэрэгжлийн хяналтын газраас анхаарууллаа. Засгийн газрын тогтоол бол ерөөсөө л түүхэн нүрс хэрэглэхийг хориглосон байгаа. Түүнээс хүмүүс болохоор за нэгэнт одоо товчоогоор нэвтрээд ороод ирсэн юм чинь би одоо түлж болох юм байна ч гэдэм ийм ойлголттой байгаа. Энэ бол маш буруу ойлголттой байна. Хэрвээ одоо нэг түүхэн нүрс тэлж байгаа ер нь гал түлж байгаа чинь ил шүү дээ. Хинч хажуу талаас нь хинч хараад өө эдний янтангаас утаа гарч ийн шалгаа чээ гэж мэрэгжлийн яналтын нөгөө шуурхай албаны утсанд мэдээлчдэг. Манай байцаагч нар очиж шалгахад бол хэрвээ та түүхэн нүрс түлж авах юм бол одоо зөвшөлийн тухай хуулиар арга хэмжээ авах эрсдэлтэй шүү. Тиймээс одоо энэ эрсдлээс урьдсан зэрэг илж сэргийлээрэй гэж зөвлөмөр ээ. Ирэх сарын 15-ны өдрөөс эхлээд хэрвээ ямар нэг хэлбэрээр гэртээ нүүрс түлсэн тохиолдолд зөрчлийн хуулиар арга хэмжээ авахыг албаныхан санууллаа. За сайжруулсан шахмал түлшийг иргэдэд хідэн төгрөгөөр худалдах вэ гэдэг шийд одоогор албан ёсоор гараагүй байгаа юм а. За мөн түнчлэн нийслэлийн гачуурт сонгийн архан дүүргийн био шуун фабрик үлзит хороолол зэрэг цөөн хідэн газруудад түүхийн нүүрс төлхийг зөвшөөрсөн байна.